сонгуулийн хуулийн энэ заалт нь ч одоо энэ оруулах гэж байгаа төрийн албаны тухай хуулийн заалт нь ч үндсэн хуультай зөрчөөгүй гэж үзэж байгаа юу? Үндсэн хуулийн зөрчил байхгүй гэж үзэж байгаа юу? Нэгдүгээр асуулт нь. Хоёрд нь болохоор сая энэ 1 сарын 31 гэж байна. Өнөөдөр бол 28. Тэгэхээр сая тэр зэцэн үндсэн хуулийн зэцэн гишүүний асуудлыг хөндөж тавих үед бол тамгын газрын дарга дээд шүүхийн ерөнхий шүүгчнийг бичиг явуулсан байл. Тэрэн дотор их хурл дээр хуулиудын эцсийн найруулгатай танилцаж ёсчлогийг зөвшөөрч Монгол улсын ерөнхийлөгчийн тамгын газарт илгээх ажил хийгдээгүй. Монгол улсын ерөнхийлөгч заасан бүрэлдэхүүнээ дагуу дээр хуулиуд тохирох тавих хэсгээ шийдвэрлэх байна гэж. Тэгэхээр бид нар одоо 31-ээс өмнө энэ процесс явчихна гэсэн үг энэ хуулийн дараа. Нэгснээ хуулаа бол ингээ гүчилж байгаа, банкны хорог дундуур нэг бол хуралдуулж байгаа тайл батлах нь л дээ энэ хуулийг. Тэгвэл дараа нь саяны энэ нөгөө нэг үндсэн хуулийн энэ дээр барьсан энэ зарчмаараа үздэх юм бол энэ хууль чинь 31-ээс өмнө батлагдахгүй гэж. Нэгснээ хүчин төгөлдөр болж чадахгүй. Нөгөө ёсчлогдох, нөгөө төрийн мэдээлэлдэр гарах, эцсийн найруулгатаар танилцах, ерөнхийлөгчийн нөгөө хориг тавих асуудлуудаар бүгд энэ одоо 2 хоногийн хугацаанд маргааш өнөө маргааш хоёр. Яагаад тэгэхээр ингэж амжих уу, хагас дүртэн цайд оролдохгүй бол амжих уу гэдэг асуудал байна. Гуравт энэ зохих байгууллагын шийдвэр гаргаагүй бол яах вэ гэдэг асуудал байгаамаа. Энэ дээр бол одоо ингээд 1 сарын 1-нд яачаад өргөдлөө өгчөөд тэгээд тэр тодорхой орнотын сонгуул дэвшиж байгаа хүн чинь их хурлын сонгуул дэвшиж байгаа хүн ч аль аль нь ажиллаа хийхгүй байна л гэж байгаа байхгүй юу? Нэр дэвшигчээр бүрдүүлсэн өдрөөс хойш ажил албан үүргээгүй гүйцэтгээгүй байвал зохино гэж. Энийг яг юу гэж ойлгох вэ? Тухайн одоо өргөдлөө өгчдөг. Тэгтэл тэр шийдвэр гаргаж байгаа зохиолын тушаалт нь тухайн хүнийг чөлөөлөөгүй байвал тэр юу гэж үздэг вэ? Би тэгтээ тэр хүн би бол өргөдлөө өгсөн. Ажил албан дээр очоогүй. Би ажиллаа хийгээгүй. Ажлын байран дээр очоогүй гэж үздэх юм уу? Эсвэл тэр зохиох албан тушаалт нь энэ чиглэлээр тодорхой шийдвэр гаргасан байгийг ойлгож байгаа юм уу? Энэ бол яг сонгуулийн асуудал учраас бас улс төр ордог. Улс төр ордог. Саяхан Монгол банкны дэд ерөнхийлөгчийн асуудал болсоход яг л ийм үйлдэл гарсан. Тэгэхээр би юу хэлэх гээд байгаа гэхээр энэ одоо төрийн жинхэнэ албаа, төрийн өвчлөгийн албаа, удирдах албаны шалтгаанууд гэдэг ингээд энэ хүмүүс 4 сарын 1-ээр өдрөө мөн ажил албаны шалтгаан чөлөөт хөлсдө өгсөн байжиг. Тэгэхээр нэр дэвшигтээ бүртгүүлс өдрөөс хойш ажил албаа гүйцэтгэхгүй байвал зохино гэж байгаа юм. Гүйцэтгэхгүй байвал зохино гэдэг яг ямар томьёолоор явж байгаа юм бэ? Тэр одоо аймгийнхын дарга нь юм уу? Тэр дээд албаны шалтгаан нь зөв шийдвэр гаргаагүй хүнийг хэлэх үү? Хүн өргөдлөө өгөөд өөрөө ажилдаа очиогүй байвал ажил гүйцэтгэхгүй гэж үзв. Энийг яг ялгаа нь юу нэр байна гэдэг ийм гурван асуулт байна. Хувь санаачлагч хариулъя. Protection. За, үндсэн хуулийн зөрчил байх уу гэж асууж байна. Одоогийн хүчин төгөлдөр мөрдөж байгаа хуульд бол үндсэн хуулиас өнгөрсөн намар бол бас тодорхой үндсэн хуулийн зөрчилсөн гэсэн тодорхой иргэний гомдол гараад үндсэн хуулийн цэцээр хилсэн л дээ. Тэр нь болохоор зэрэг төрийн улс төрийн албан тушаалтнаас бус бүх одоо төрийн албан тушаалтныг бол 1 сарын 1-ээс өмнө ажиллаж шүлээлдсэн байх ёстой гэсэн ийм зогсолт байсан хуучин хуулийн дээрээ. За тэгэхэд улс төрийн албанаас бусад гэдэг дээрээ төрийн жинхэнэ албан агчаас гадна төрийн үйлчилгээний бүх албан тушаалт нь хамрагдсан байсан. Өөрөөр хэлбэл жирийн багш, эмч, гэх мэт. Тэгэхээр энийг бол одоо бас бид нэр тухайн үедээ бол тэмүүжин тэргүүтэй гишүүд хууль санаачлаад ер нь бол одоо энэ төрийн улс төрийн албан тушаалтна гэдэг нь бол бас буруу байна. Төрийн өргөн хүрээнд хамарч байна. Тийм учраас төрийн жинхэнэ албан агч дээр нэмэт төрийн үйлчилгээний удирдах албан тушаалтан гэдгээр одоогийн мөрдөж байгаа хуулинд өөрчлөлт оруулсан байна. За үндсэн хуулийн цэцч гэсэн яг энэ хэсэг дээр нь тавьсан тэр нь бол одоо ингээд арилсан. Тэгэхээр яг одоо энэ улс одоо сонгуулийн тухай хуульчдэр бидний одоо энэ өргөн мэдлийн сонгуульчдэр үндсэн хуулийн одоо цэцгийн тэр одоо зогсуулж үзсэн хэсэг дээр бол нийцэж байгаа. Тийм учраас үндсэн хуулийн зөрчил бол байхгүй гэж үзэж байгаа. За нэгдүгээр сар одоо чөлөө байвал яах вэ гэж энэ одоо баталж чадахгүй байвал яах вэ гэж. За энэ дээр бол
тухайн үедээ бол сонгуулийн хуулийг бол бид нар хэлцэх явсдаа. Ерөөсө бас он дусгах гэсэн учраас бас завдал болоогүй. Холбогд бүх хуульд одоо зогсуулж нэмэлт оруулт ихтэй. Хурлын тэмдэглэлд тэмдэглэж үлдээсэн байгаа. Өөрөөр хэлбэл сонгуулийн хуульд бол одоо бусад холбогдох хуулийн зогсуултыг сайшгүй шаардлагатай зогсуултыг нэмж оруулъя гэж. Тэр дагуу энэ орж иж байгаа. Мэдээж үндсэн зогсуулт нь бол сонгуулийн тухай хуулиар зогсуулагдаж байгаа. Сонгуулийн хуулиар зогсуулагдаад явна. Одоо бол энэ төрийн оны хуулийг энүүгээр зогсуулж байна. За шийдвэр гаргаагүй бол яах вэ гэж байна. Энэ гүйцэтгүүгүй байвал зохино гэдэг чинь өөрөө бас яг сонгуулийн тухай хуульд тэгээд орцсон л да. Өөрөө нийт дэвшгшээр бүртгэгдснээс хойш албан үүрэг албан үүргээ гүйцэтгүүгүй байвал зохино гэж. Нэгэнт дээр одоо сонгуулийн хуулийн дээр бид нар энэ тэгээд оруулсан учраас тэнд нийцүүлж энэ дээр тэр нийт томьёогоор оруулж иж байгаа. Яг зүгээр энийг ойлгохтой бол өргөдлөө ямарчсан гаргана. А гаргасан өргөдлөдөө үндэслээд эрхгүй байгуулгуул тухайн албан тушаалтны өргөдлийг бол тулгуурлаа шийдвэр гарах ёстой гэж үзэж байгаа. Тэгээд одоо сонгуульд нэр дэвшүүлэхтэй холбогдуулан төрийн жинхэнэ алуугч өргөдлөө гаргаагүй нь тухайн төрийн байгуулга түүнийг төрийн албан шилжүүлэлт цаад болохгүй гэж бас ийм зогсуултыг давхар хийж өгсөн байна. Гишүүд асуулт асуулт дууслаа. Үг хэлэх гишүүд байна уу? Алга байна. Санал хураая. Энэ хоосон канопоч яах вэ? Санал хураалаа. Банк орон саналаар төрийн албан тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлцэхэн зүйтэй гэсэн санал хураая. Санал хураалаа.